Дэлхийн Мисс 2026 Монголын үндэсний олон нийтийн телевиз албан ёсны эрхтэйгээр шууд дамжуулна. 1951 он гоо үзэсгэлэн, оюун ухаан, хүнлэг, энэрэнгүй байдал манлайлалаараа төгс ялгарх бүсгүйчүүд нэг тайзнаа нэг титмийн төлөө анх өрсөлдөв. Тэд гоо үзэсгэлэн ердийн хоосон зүйл биш. Бусдад нөлөөлөх хүч дэлхийг өөрчлөх шид болгож чадсан юм. Учир нь титмийн төлөөх өрсөлдөөн харанхуй гэрэл түүж боломжгүйг бодит болгодог. Зорилго, мөрөөдөлтэй гоо үзэсгэлэнгийн төгс илэрхийлэл болсон 130 гаруй орны бүсгүйчүүд 73 дахь удаа нэг тайзнаа гялалзана. Тэдний дунд тал нутгийн Монгол бүсгүй Энх Туул, өв соёл, ёс заншил, язгуур түүхээрээ бахархан өрсөлдөж байна. Нэг тайз, нэг титэм, нэг дэлхий. Энэ бол Miss World. 2026 оны 9 дугаар сарын 5-ны өдөр Монголын үндэсний олон нийтийн телевизээр.